Өнгөрөх 7 хоногт 96 дугаар сургууль дээр хүүхдүүдэд анхаарал өгөхгүй, мэдээлэл өгөхгүй, вакцин тарих гэж байна гэсэн мэдээлэл сошиал орчин төвөж олонний эгдүүлцлийг төрүүлсэн. Тэгвэл тухайн үйл явдал дээр болсон үйл явдлыг хэрхэн өрнөсөн талаарх хүний эрх эмч Мэд сайхан дараах тайлбарыг өгч байна. Эхлээд 76 дугаар сургууль дээр очив. Тэгээд очиход бол өрхийн эмнэлгийнх нь эмч ирсэн. Тэгээд би нөгөө нэг PowerPoint дээр видеогоор юунуудын талаар танилцуулга хийх яриа хийж эхэлж ирсэн. Тэгээд яг эхнээс нь очиод тэр яриан дээр суусан л та бид тэдийг намайг эцэгхийн төлөөлөл тэнд явж гэнэ гэж бодоод байж исэн. Ерөнхийдөө нэг нийтдээ нэг 8 9 эцэг их ирсэн баг. Тэгээд сургуулийн хүүхдүүдийг оруулж суудгаад ярьсан. Тэгээд танилцуулгыг бүтэн тэн дээр юу хийхийг сонсч ярихыг нь сонсч үзсэн. Тэгээд танилцуулга хийхдээ бол эмч маань бол ерөнхийдөө Гардасил вакцинжуулалтын хууль бол ийм ийм хуультай заавал хийгдэх вакцинд бий болсон гэсэн төрийн хуулийн тийм тийм заалтуудыг гэж танилцуулаад дэлхийн төдөө оронд энэ вакциныг хийж байгаа гэдгийг танилцуулаад тэгээд энэ нь бол хөхөнцөр вирусын эсрэг вакцин, нумаа хүзүүний хорт хавдар болон шодой анусны хавдрын эсрэг үйлчилгээтэй вакцин багмаа гэдгийг л тайлбарлаж байгаа юм. Тэгээд вакциныхаа дотор нь агуулгадах хор найрлага мөн вакцин хийгдснээс гарах сөрөг үр дагаврыг нь танилцуулгүйгээр хэрвээ вакцин хийгээд гарах сөрөг үр дагавар гэдэг нь зөвхөн вакцины найрлаганд орсон бодисонд ямар нэгэн харшилтай хүнд л вакциныг хийлж болохгүй гэдэг заалтыг танилцуулаад талаас сөрөг үр дагаврыг нь тэрүүгээр хаачиж байгаа юм. Тэгээд өөрөө тэр ямар одоо найрлага орсноос болоод хүнд харшил үүсдэг юм бэ гэдгийг нь өөрөө тайлбарлаж өгч мэдэхгүй байгаа даа байхгүй. Тэгэхээр 96 дугаар сургууль дээр бол нэг ч эцэг их ирээгүй, зүгээр шууд сургуулийн хүүхдүүдийг жагсааж авчиж ирээ тарих гад үүдэнд нь очирлуулж ирсэн. Гэсэн байх нь одоо ерөнхийдөө бол багшаар гэрлүүн нэг хууц явуулсан гин. Тэгээ тэр хуудсан дээр эцэг их гарын үсэг зурсан байх хэрэгтэй гэсэн. Гэхдээ тийм хууц бариа явж байгаа хүүхэд ч нэг ч байхгүй. Харагдахгүйсэн. Ийм маягаар тэр вакцинжуулалтын ажил Монгол улсад явагдаж байна л да. Вакцин гэж юу вэ? Вакциныг аливаа халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх зорилгоор тарьж хэрэглэдэг. Тэгэхээр вакциныг хэрхэн эсэргүүцээд байна, хэн эсэргүүцээд байна гэдгийг олон анхааралд байсаар ирсэн. Үүний хариулт нь энэ байна. Хөхөнцөр вирусын маань өөрөө тэр найрлагын дотор орж байгаа хүнд металлын хортой бодисуудаас гадна энэ вирусын компонент маань өөрөө хүний тархи судасны хоргийг нэвтэрч тархины энцефалит буюу тархины өрөвсөл төвчин үүсгдэг. Мөн зүрхний булчингийн үүссэн дархлаа маань өөрөө зүрхний булчин руугаа довтолж зүрхний аутоиммунны миокардит төвчнийг бас үүсгэдэг. Хоёулаа өхлийн аюултай. Яг цаг тухайд нь зөв эмчилж чадвал тахир дутуу болоод амьд үлдчих боломжтой гэсэн ийм байх гэдэг шүү дээ. Тэгэхээр ийм аюултай үр дагавар үүсгдэг вирусыг хүний цус руу, хүүхдийн цус руу тарина гэдэг бол энэ өөрөө маш их эрсдэлтэй зүйл байх гэдэг шүү дээ. Хэдийгээр эрүүл мэндийн юу нөгөө үйлдвэрлэж байгаа компани бол аюулыг нь маш болох аль болох багасгах хэмжээгээр хийх гэж хичээж байгаа боловч тэр маань ерөөсөө л хүнийхээ цуснд орсон тохиолдолд тэр хүний дархлааны онцлог ч юм уу биеийн ямар нэгэн юмнаас болоод мэдрэг тохиолдолд байдаг юм уу, аль эсвэл өөр юмнуудаас ямар нэгэн биеийн онцлогоос хамаарат тэр хүүхд дээр тэр дархлааны хариу урвал илүү мэдрэг үүсгэд тэр хүүхэд өөрийн биеийн махбод онцлогоос хамаарат нас орчих магадлал ч юм уу тагтуу болох магадлал маш өндөртэй байх нь шүү дээ. Тэгвэл вакцин ийм юмнуудыг хийхин тулд мэдээллийг тэнцвэртэй нөгөөд өөрөөр нь сонгох боломжийг гаргаж өгөх ёстой хүнд. Вакцинаас болж нас орсон гэх иргэдийн тоо цөөнгүй байдаг. Үнэхээр вакцинаас болж нас орсон гэдгийг хэрхэн тодорхойлж байгаа вэ? Үүнээс атсуу өвчтний өмнө эмч хэрхэн хариуцлага хүлээдэг вэ? Тэгэхээр энэ дээр бол одоогийн байдлаар бол манай дээр бол энэ вакцин тарьсан эмчийнээс болсон буруугаас болоод хохирол учирсан гэдэг дээр ямар нэгэн шүүхийн зарга үүссэн юм уу, аль эсвэл хариуцлага тооцсон тохиолдолд алга байна. Гэхдээ ёс зүйн хувьд болон сэтгэл зүйн хувьд тэр эмч 11 настай хүүхэд барьж авч алчхаад тэгээд дараагаар нь 50 унтж чадах уу? Дараа нь өөрийнх нь дотор гэмшил төрөхгүй байх уу? Зүгээр үжсэн хүүхдийг юу тарьсан. Энэ дээр бол хэвийн эрүүл сэтгэхүйтэй эмч бол тэр ажлыг цааш нь дахин дахин үргэлжлүүлж хийхэд үнэхээр хэцүү болно шүү дээ. Яг гэвэл өөрөх нь магадгүй өөрөх нь тарьсан тариндаа дотроос 2 3 хүүхэд бүчүүл одоо тэгээд тэр цаашдаа өөрт нь бол маш хүнд байдалд орно шүү дээ. А гэтэл энэ тушаалыг өгж байгаа эрүүл мэндийн яамны сайд мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ вакцинжуулалтын хуулийг баталсан улсын их хурл засгийн газар эмчийн өмнө ямар ч хариуцлага хүлээхгүй шүү дээ. А мөн эцэг гэхүүд ч юм уу тэр вакцинд хариулсан хүний арга ирийнхэн тухайн хийсэн эмчийг буруутгах. Энэ эмчийн хийсэн үйлдэлээс болоод манай би тариулахгүй гэдээсүү хүүхдийн мань хүчээр тарьснаас болоод манай хүүхэд нас орчлаа гэдэг асуудал гарч иж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр эмчнэр маань өөрөө ёс суртахууны зөөнхөө хувьд болон тийм ээ ажил мэргэжил хүнд өргөсөн Гиппократын тангараг гэдэг чинь нэг өвчнийг эмчлэхийн төлөө нөгөө өвчин тусгаж хүнийг хорлож болохгүй гэдэг тангараг байгаа даа шүү дээ. Тэгэхээр энийгээ биелүүлэхийн тулд бид нэр тэр вакциныхын талаарх хоруу чанарын мэдээллийг тэр хүнд нь бүр хангалттай өгснийхээ дараагаар тэр вакциныг тэр хүнийг тарих сонголтыг өөрөөр нь гаргуулах хэрэгтэй. Хүн гэдэг бодгал эхээс төрхөөс ахуулаад нас бий гүйцэтгэл вакцинд хамрагддаг. Заавал ягаад хөхөнцөр вирусыг эсэргүүцэх болсон шалтгаан том хүн хүүхдийн тун нэг хэмжээнд байгааг ингэж тайлбарлалаа. Ер нь бол яг энэ Гардасил вакцин дээр бол би түрүүнд хэлсэн энэ өөр хоруу чанар аюултай үр дагавартай гэдэг байгаа шүү дээ. Гэхдээ энэ дээр бол яг бусад вакцинууд одоогоор бол яг дэлхийн ангаах ухаан өөрийнх нь төсдийнх нь хүлээн зөвшөөрч байгаагаар болон бодож байгаагаар бол бид бидний одоо эмчнэрийн хувьд итгэж байгаагаар бол хүн төрөлхтний тоо 8 тэрбум хүрсэн бол энэ вакцины ач тусаар юм болсон гэж үзэж байгаа. Бүх эмчнэр. Гэхдээ хэдийгээр тийм байгаа ч гэсэн бүх юм сайнны хажуугаар бас саар юм дагалдаж явагдаад байна гэсэн үг шүү дээ. Энэ дээр бид нэр хүүхдийг тэр бод анхаарах юмнууд бол байна л да. Тэр хэд хэдэн насанд нь одоо дөнгөж 24 цагийн дотор тарьдаг энэ төр гэдэл вакцинуудыг тарьж байгаа гэдэг байгаа шүү дээ. Энэ нь тухайн цаг үеэс тарьж явах үеийнхээс одоогийн хүний биеийн махбодын байдал, энэ нийгмийн хотчлолт, амьдрал энэ төр гэдэг энэ бүх олон үйлдэлүүдээс болоод физиологийн онцлог жоохон өөрчлөгдсөн байж магадгүй. Тэгээд энэ дээрээс дагаалдаад аутоиммунны буюу дархлаагийн гажуудах өвчнүүд, харшлын өвчнүүд тийм ээ мөн аутизм энэ гэсэн өвчний гаралт бас олон дахин байдалтайгаар дархлааны эсэд дээр гаднаас хүчээр нөлөөснөөс болоод гажуудлал үүсээд иж магадгүй гэсэн таамаг ерөнхийдөө дэвшүүлэгдээд энэ тал дээр бол нэлээд олон хүмүүсүүд бас одоо санал нэгдээд энэ аюултай байж магадгүй гэж хүмүүс бодцоогоод байна л да. Энийг нэг болгож яг судал тогтоож гаргах нь бол энэ бол нь бол энэ ангаах ухаан судлаач эрдэмтдийн маань хийх ёстой ажил байх ёстой. А тэр вакцина хийх нас, хугацаа энэ төр дээр эргэлзээтэй тийм ээ. Энийг сайжруулж судлах зайлшгүй шаардлагатай байгаад байгаа. А мөн энэ олон вакцинууд дотор чинь нөгөө хорт медалийн давсууд чинь бүгдэнд нь байж байгаа учраас энэ нь бага багаар хоримтлагдаж явсаар байгаад хүнийхээ биед бас явандаа хавдрын өөрчлөлтийг оруулах юм уу юмнуудыг нэмэр болгох одоо дэмжлэг бас болоод яваад байгаа байх гэдэг асуудал байгаа даа шүү дээ. Тэгэхээр энд бол ангаах ухаан өөрөө дахин шинжил судлах, шинийг сайжруулах юмыг хийх ёстой гэж бодож байгаа. Нөгөө нэг тунгууд байна шүү дээ. Тунгийн давтамж, тунгийн хоорондын зай энэ төр гэдэг энэ юмнууд маань орон орнуудад өөрчлөгдчихсэн байна. Бид нар Оросоос технологи суулж авсан байгаа даа шүү дээ. Гэтэл Оросуудаа өөрсдөө бас өөрчилчихсэн байна. Тунгийнхан давтамжийг өөрчилсөн, хэрэглэх насаа бас өөрчилсөн байгаа байхгүй. Тэгэхээр тэгэхээр одоо бид нэр энэ дээр ямар нэгэн судалгаагүйгээр зүгээр л харанхуйгаар шууд тэр социалист нийгмийн үед л тэг гээд хийцэн байсан зааврыг өгдүүгөө дагаад хийцэн Монгол хүн дээр яг хүүхд дээр дархлаа яг хэрхэн хийж байгаа юм тэр гэдгийг тогтоо судалсан тийм ажиллагаа байхгүй байхгүй юу. Тэгэхээр энийг дахиж хий судалж вэж тогтоосныхоо дараагаар вэж тэр дархлааны хийх нас юуг илүү тохиромжтой болгох зайлшгүй шаардлага бол одоо өнөөдөр бол тулгарчаад байна гэсэн үг байна шүү дээ. Тэгээд тэр юмны алдагдлууд хийж байгаа юмны алдагдлуудаас гаж нөлөөнүүд нь одоо харшлын өвчин маш ихээр дэлгэрч байна. Энэ харшлын өвчин гэдэг чинь дархлааны системийн алдагдал үүсчээд байгаа байхгүй. Дархлааны систем юунаас болж алдагдж юу гэдэг дээр бол одоо энэ вакциныг эсэргүүцэж байгаа хүмүүсүүд бол энэ вакцинжуулалтуудыг одоо замбраагүй хэрэглэж ирснээс болж байна гэж үзэж байгаа юмнууд гараад байна гэсэн үг шүү дээ. А тэгэхээр энэ бол бид бол шинжлэх ухаан гэдэг бол баримтыг хэлж байгаа шүү дээ. А тэгэхээр баримтын эсрэг баримт гарч иж байна гэдэг чинь баримтанд эргэлзэж байна гэсэн үг байна шүү. Тухайн шинжлэх ухаан эргэлзээтэй байна гэсэн үг. Бүрэн нотлогдоогүй байна гэсэн үг байх гэдэг шүү дээ. Тэ? Тэгэхээр шинжлэх ухаан тэгвэл өөрөө баримтанд нотлохын тулд шинжлэх ухаанаараа судлаад тэгээд эсрэг баримтаа зөв гаргаж ирж тавьж чадвал няцааж чадвал одоо тэр шинжлэх ухаан зөв болно гэсэн үг шүү. Тэгэхээр энэ дооц хэмжээ тийм ээ. А тэгээд хэрэглэх нас энэ төр гэдэг юм дээр зайлшгүй дахин судалгаа бол өнөөдөр хийх шаардлагатай. А тэгэхгүйгээр шууд хуучин юугээр нь ингээд одоо ингэх ёстой гэж дайраад явахад энэ бол бид нар бол ирээдүйн хүүхдүүдийнхээ эсрэг хийж байгаа үйлдэл бол таарад байна л да. Вакцин сайн муу гэдэг ойлголт тухайн хүний ертөнцийг үзэх үзлээс шууд хамааралтай. Энэхүү мэдээллийг мэд шаш шатны бүх их сурвалжуудаас өргөжлүүлэн та бүхэнд сурвалжлан хүргэх болно.